Эгийн гол усан цахилгаан станцынхаа төслийг зогсоовол Оросын тал одоо тэр асуудал дээр бас нэг юутай байгаа дээ. Засгийн газар хоорондын комиссийн уралдаанаар хэдэн жил дараалж энэ маргаант асуудал. Энэ дээр одоо манайх энэ төслөө зогсоовол Оросын тал цахилгаан эрчим хүчээ хөнгөвтөлтэй үнээр хангах одоо цахилгаан шугам татах тийм боломжтой байна гэсэн мэдээл Оросын агентлагуудаар гарсан байна. Энэ дээр тайлбар өгөөч. А ер нь бол Оросын холбооны улсын засгийн газар Монгол Оросын засгийн газрын хоорондын комиссийн уралдаанаас хойш хэд хэдэн томоохон хурал цуглаанууд арга хэмжээ авсан. Ялангуяа одоо хилийн усны хоёр улсын хилийн усны комисс хуралдсан, мөн холимгийн хурал хуралдсан. Дээр нь одоо яг эгийн голтой холбогдсон асуудлууд бол энэ бүхэн дээр гарч ирдэг л дээ. Тэгээ манай байр суурь бол яг улсын цахилгаан станц биш юм аа гэхэд Монгол улсын одоо 60-70 сая мал, 3 сая хүнд бол одоо усны нөөцлөх хэрэгтэй каскад байрна гэсэн байр суурийг би өөр юм биеэр тавьдаг. За Оросын холбооны улс бол яг танах эрчим хүчээ яах юм одоо бид нар хангаж өх өөр одоо хөвлөр тойргуудыг болох гаргаж өгч болох юм а гэсэн сандуудыг л яриад байж ийм байдалтай л байж хондог юм байна. Орсын тал бол тэрэн дээр Монголын засгийн газрын талаа одоо байр суурийг илэрхийлэг байгаа гэсэн юм. Яг энэ дээр хэрвээ манайх энэ сандыг юу хүлээж авах бол та ямар бодлоо? А ер нь бол яг зөвхөн Монголын талын саналыг бол одоо нэлээн одоо өөр маягаар танай эрчим хүчний хангаж өгье гэсэн юм байр суурьтай л байгаа. Бид бүхэн бол байр суураараа бол энэ нь бол эгийн голын усан цахилгаан станцыг барьж нь бол Монгол улсын эрчим хүчний тусгаар тогтнолын аюулгүй байдал цаашдын хүн амын одоо усаар хангах асуудал нь бол хадгалагдах ёстой гэдэг байр суурь дээр л байгаа.